Ангийн зугаалгаар багштайгаа хамт тоолойддаг ганцаардмал охин Хитори. Нэг өдөр өөрийнхөө ганцаардмал байдлыг гайхивдэж байтал зурагтаар нэгэн хамтлаг гарч явахыг хардаг. Өөртөө адилхан мэдрэгдэж гитар тоглодог аавынхаа гитарыг зээлж тэр хүн шиг од болохыг оролддог. Жижиг өрөөнөөс шүүгэнээс сургуулилт бүх зүйлээ тэрхүү шүүгэнээс гаргадаг болж таардаг. Дунд сургуультай найзгүй хамтлагтай болохыг хүсдэг ч хүн байхгүй бүхэл бүтэн 3 жил ганцаараа явдгийн. Дунд сургуулиас ахлах сургууль хүртэл гитараа сурч цаашлаад бүр YouTube хүртэл нээсэн байдаг хэвгүй юу? Сувгтай алдартай дуунуудын cover хийсэн мэтлэгээ, гитар тоглосон мэтлэгээ гэд ахлах сургуультай заавал хамтлагтай болно гэж хэлээд ахлах сургууль руугаа ордог. Ахлах сургуульд ороод 1 сар өнгөрлөө. Хамтлагчгүй найзчгүй гэд ганц найзтайгаа яриа сууж байтал гинт өөрийг нь муулаад эхэлдэг. Хөршөөтө төвгөл одондөө гай болохоос өмнө хурдан cover хийсэн дуугаа цацаад эвтгэн шиг унтаж амраа гэд байж байтал бисэг хэмэрснээ буцаад доошлуулад явж байтал нэг комментээр одоо ингээд сэтгэлэн сэргээд явж байгаа байхгүй юу? Тэр коммент дээр юу гэсэн байдгийг сайн мэдэхгүй ч ямар нэг хамтлагийн хүн шиг хууцл тиймэрхүү утгатай айл мэдсэн баг. Толон дөөргөө хараад би ч надад л яг хамтлагийн хүн шиг харагдаж байна. Ингэсэн байхаа надтай төрүүлж яриа хөдөхгүй гэд яах юм. Гэт гоё юм бодоод байсан ч байхгүй ангийнхан гэж бүтээрээ бүтэн эргэцэн манай Хиторийг анхаарч хэн ч хардаггүй юм. Сургуульч дуусаад гарч байтал нэг охин Хиторийг харсан байдалтай зогсоно. Гадаа гониглож суух Хитори мөн л өөрийгөө шүмжсээр сургуультай явмааргүй нэгэд байсан чинь зүүсэн гитарыг нь хараад нэг охин гитар гэд орлоод анх удаа манай хүнтэй барыг яриа үдэж байгаа байхгүй юу? Харин Хитори тэнд зүрхээр явах нэ. Удаа яриаггүй болохоор дуу гарахгүй. Манай хоёрч танилцаж нөгөө охиныг ичиж инижиг гэдэг бас таардаг. Яагаад гинт гитар гэд орлоод ирсэн бэ гэхлээр манай хамтлагт байдаг. Бас харин хамтлаг нь гитар чин гинт болцсон гэд манай Хиторийг л гуйж байгаа юм л байна л дээ. Шууд дагуулад харахууд очиж газар оруулаад ирсэн чинь Хиторигийн бэлтгэл одоо нөгөө алдарч өгөө штэ тэ. Адилхан санагдаад миний гэр гэж мэгээд хамтлагийн бейс гитар чин ямаадаар ёо. За чиний тоглох хэсгийг гэд нот өгтөл өөрийгөө зоригжуулж гэрээч зөхиод эхэлдэг. За ингээд хамтлагийн анхны бэлтгэж эхэллээ. Дуусгаад Хитори муу юм. Хиторийг муу юм байна гэсэн нь чадварыг нэлээгүй. Харин Хитори гав ганцаараа гэртеж биш бүр шүүгэн дэвлэгдэг байсан болохоор төрүүлээд лаян тоглоод байсан болж байгаа юм байлаа л дээ. Ийм байвал хүмүүс муулах байх. Энэний орнд баг намайг алцах гээд байсан чинь нөгөөр ёо. Чамайг муулаад эхэлвэл би гитараараа бон гэж зохиод өгнө. Тийм болохоор зүгээр гээд айгүй өөр. Нэрээ манай Хиторийг эднэр сонсдгийм байлаа л дээ. Өөрийнхөө нэрийг хэлсэн чинь би сонсдог. Тоглохыг хүсдэг байсан. Тоглож байгаад айгүй баяртай байсан. Хүнтэй хацаж чаддгүй ч өсөл мөрөдөлтөй Хитори маань тоглох уу болох уу гэсэн хоёр шийдвэрийн оронд хацаж шийдвэр нь хайрцаг дотор дуулах байлаа. Их алдсан ч Хиторийг сэтгэл санаагаар дэмжиж дийн гүгээр найзтай болдог байхгүй юу?